Дэлхий тусгүй ариун цэнгийн нуруцараан өгүүлсэн харин хүн харж бичирсэн холын хүн хорогдсон саадсан үнэхээр уул усны ороо. Нарны ялтан цацраг сарны мөнгөн төрөлгөн донаадуулсан их усан мижи эдрийн гол. Зулай юмдан үүс хинхчин сэмлэх үрдтэй ярагай алтаадын их үүс хөвсөглийн алтан сумын нутаг. Эл нут үснийхаа нэрийг өргөж ард түмэндээ цагийн салхинд ундаж хонгийн олонд мартагдахгүй уран бүтээлийн үлдээгээд одсон хүүгүүдийн нэг нь Монгол улсын соёлын тэргүүний ажилтан гослол дуучин Гунаачвийн Дорж Сөрөн Агсан байлаа. Да. Үнэхээр бас ансамбл бол өөрийн томхон байр суурьтай ийм дуучин байсан. Тийм ч учраас одоо олон хүмүүс бол дөрцснийг бас хүндэлдэг. Хилийн зэргийн дөрцөрн гэдээ одоо нэрд гарсан ийм дуучилд. Гэхдээ хүний авиас хүний одоо хоол авиас энэ ч нь бол тэгж зэрэг одоо хүмүүрийд байдаггүй шүү дээ. Тийм учраас энэ хүнд байгаа тэр авиас, хүнд байгаа тэр сайхан хоолоо тийм ээ. Тэр мэрэгжлийг бол хүн хайрлаж явах ёстой. Oh,
хүлээжийн баярлуулан төрж арсын үлгэд бүгэлүүлэхтэн нутаг ин их улусандаан ялхын дуган өргсөн борж сөрөн хожимо их орон даяараан цээлхэн дууны ши уянгадуулсан нэртэй дүүчин болсон. Борцор 1983 онд мэрэглийн дуучдын улсын уралдааны 3 дугаар айрын шагнал, 1991 онд Моринхур ир уралдааны тэргүүн шагнал, учиртай 37 дуурын шилдэг дүрийн уралдааны 2 дугаар айрын шагналыг балууны дүрээр, 1991 онд Моринхур ир нэг уралдааны тус хай шагнал, 1992 онд цэрэг их орны сэтдүүг хин сайн дулахгүй уралдааны тэргүүн шагналыг хүрдэж байлаа. Үүнээс үзэхэд борцор ямархан цараатай дуучин байж богинохан амьдрсан насныхаа хугацаанд үзэгч сонсогчдийн сэтгэл төрсөн урам бүтээлч чадсныг харж болно. Дуучин байсан Дорцрын бид хоёр бол 1982 оноос Хилийн ба дотоодын цэргийн дууч гинж болох гэж байсан. Тэр үес эхэлж бол хамтарч ажилласан юм уран бүтээлч юм ба. Тэгээ манай Дорцрын бол 94 оны хүртэл Хилийн цэргийн ансамбалд ажиллаж байгаа. 94 онд хоёр ансамбал нэгдэгдвэл энэ бүх цэргийн дууч гинж болгод бол гоцл дуучнаар ирж ажилласан. Энэ хугацаанд бол ер нь үнэхээр сайхан мэрэгжлийн дууч юм а гэдэг нь хүн болгон таашаадаг мэддэг ийм сайхан дуучин байсан юм а. Дорцор маань 97 онд манай гоцл дуучин Одмотой хамтарч уран бүтээлийн тайлан концертыг хийж исэн. Энэ тайлан концертнаас харагдвал ямар их сайхан дуучин, ямар уран бүтээлч юм бэ гэдэг нь үнэхээр харагдаж байсан.
Тонд би цагийн аясаар харих намар гэж нэг дуу бичгээд. Тэгээд тэр дуугаа дорсронгоор дуулал анх. Тэгээд их баярж ийсэн. Дорсрын мэн бас дуусан юм аа. Тэгээ ер нь манай дорсрын бол хоолооны цар хүрээ сайтай. Ер нь манай хэлийн зэргийн ансамблын одоо гоцол дуучдын нүүр царийг бол харуулдаг байсан. Тэгээд дорсрын бол надад хэлдэг байсан л да. Гэхдээ багшаа энэ танаа энэ юугаа шаарлаг аваад дуусан гэдэг ингээд зэрэгт л ойлээд. Эсвэл сайхан юм аа одоо ерөөсөө гэдэг өөрөөхөө төр сэтгэлийг бол байр шатахгүй надад төрж ирээд ингээ ярьдаг байсан. Тэгээ би их баярлж авдаг юм. Тэгээ энэ бол сайн дуу чинь гэж бас миний дууг ингэж амьдруулсан дуу юм. Чангалсанга, аауми.
сахан ит одоо уран бүтээлийн оргил сайхан үед ингээд одоо оргийн мөнхөсөө үзлээд энэ одоо ихэр харамсаж жил одоо явдаг да. Дорцрын ингээд бодход бол дорцрынгийн дуу хоолой бол одоо миний чихэнд одоо сонсогдох шиг санагддаг. Түмнийхээ дунд хөвсөлийн дорж сүрэн, хэлийн цэргийн дорж сүрэн хэмээн нэрлэгдсэн энэ дуучин үнэхээр сонснаар болдгүй энэ хорвоо дээр алдаж оновч сайн нь муугаасан олон байдаг дэтхэн чухмул бүдрэхтийн гутардгүй зоригтой бүтээх ихээхэн хүсэлтэй хүний л хүү шиг дуулж явсан. Харах насалсан амьдралынхаа хугацаанд ард ангилдээсэн мөнхийн бүтээлүүдтэй уцун нь түүний амьдралын утга учир байжээ. Хөвсгөл химээх Монгол далайн их усан зэлзэж, хөвч ян сардаг улсын өргөлүүд сүндэрлэн байх ах уудор ард түмэн дуучин хүүгээ дурсаар л байх болноо.